хүүхдүүдээ өнөөдрийн хичээл эхлэхэд бэлэн боллоо. Хичээлээ анхааралтай сонсоод тэмдэглээд яваарай. Хичээлийн сэдэв Викингүүд ба Европын улсууд. Хичээл эхлэхээс өмнө багш нь асуулт асууя. Манай дэлхий хэдэн дэвтэй вэ? Хамтраад хариулцгаая. Хойд Америк, Өмнөд Америк, Африк, Европ, Ази, Австрали, Антарктид, баруун бодон зүүн талаараа намхан далайгаар хүрээлэгдсэн хойд мөсөн далай, Атлантын далай, Энэтхэгийн далай, өмнөд далайгаар хүрээлэгдсэн байдаг байна. За тэгвэл бид ногооноор тодорхойлсон Европ буюу 5-17 зууны үеийг хамарсан дундад зууны дэлхийн түүхийг судалж байгаа юм байна. Хичээлийн зорилго викингүүд гэж хэн болохыг мэдэх, тэд юу хийж байсныг мэдэж авна. Түлхүүр үг викинг, ирик, лев, норманд, англи, саксын вант улс. Газрын зургуудыг анхааралтай хараарай. Норвег, Швед, Финланд, Исланд вант улсууд болон арлын талаар бид нар бас мэдэж авах нь. Баруун Европын хойд нутгийн хүмүүс буюу нормандчууд гэх германчууд нь орчин үеийн Норвег, Швед, Дани, Исландчуудын өвөг дээдс байсан. Тэд нар хаавар нутгалдаг байсан бэ. Ютландын арал, Скандинавийн хойг, Балтийн тэгсэн арлуудаар нутгалдаг байсан. Скандинавийн хойг уулархаг ой модар баян газар тариалан эрхлэхэд тохиромжгүй өвөл маш хүйтэн байдаг. Нормандчууд эртнээс далай тэнгистэй нөхөрлөж умар тэнгис Балтийн тэнгисээр аялж загас холборлдог байсан. Викинг гэдэг нэрний утга далайн дээрэмчин ол залдар нэр хайгч цэрэг гэсэн утгатай үг. Европод норман хойд нутгийн хүмүүс хэмээн нэрлэж байсан. Францад нормандчууд, Англи, Даничууд, Оросд варягууд гэж нэрлэдэг байсан. Викинг, нормандчууд, Даничууд, варягууд гэдэг нь нэг үгийг хэлээд байна. Тэд 20-40 хүн багтах овор багтай бат бөх урдын явдаг хөлөг онгоц барьж онгоцны хошууг домгийн амтны сэлбэрээр чимгэлдэг байсан. Нормандчууд одоор зүг чигээд баримжаалж алс холын аян дайнд зориглон морддог. Норвег, Швед, Финландын өвөг дээдс гэсэн баруун тишээ, зарим баруун тишээ, зарим зүүн тишээ, өмнөд болон Английн нутг руу явсан. Лев Эриксны аяллаар аялцгаая. Газрын зургийг анхааралтай ажиглаарай. Нормандчууд маань Скандинав, Ютланд, Балтийн тэнгисээр нутгалдаг байсан. За тэдний өвөг дээдс нь Норвег, Швед, Финланд гэсэн өөрсдийн шинэ газрыг ирж хайж явах болсон байна. 9-р зууны ихэр тэд Парарын аралд хүрсэн. За Парарын арал гэд байна. Аян аралд хүрээд 9-р зууны сүүлчээр нормандчууд Исланд арлыг нээсэн. 10-р зуунд Исландын улбар шарх очид Эрикс нар өдөрдүүлсэн викингүүд Гренланд арлыг нээж өөрсдийн суурин байгуулсан. Улбар шар Эрикийн хүү Лив эцгийнхээ адил алс холын аянд ад сорох дуртай нэгэн байсан. Түүний өдөрцөг викингүүд
1000 оны үед баруун зүг аялж олон сар аялсны эцэст нэгэн үйл таних газар ирсэн. Голын усанд яргаа загас сүрэгдэж нарлаг од усан үзмийн бот ургасан энэ нутгийг тэд Винланд гэж нэрлэсэн. Лив бол шин төв хүрсэн анхны Европ хүн. Түүний эцэг Гренланд арлыг нээсэн байна. Харин түүний хүү Финландын арлыг нээсэн байна. Газрын зургийг анхааралтай ажиглаарай. Улсын нэр, арлын нэрийг тэмдэглэж, газрын зургийг тэмдэглэж аваарай. За, викингүүд энэ үед маш их хүчирхэг байсан. Тэгээ энэ үед бас Англи, Сакси Ванд улс гээд бас хүчирхэг улсууд байсан. За, энэ улсуудыг хүрээлээд 4-5 арал байдаг. Исландын арал, Шотландын арал, Ирландын арал, Уэльсийн арлыг хүрээлдэг. Англи саксууд их Британий аралд бэхжээд удаагүй 793 онд викингүүд арлын зүүн хойд хэсэгт анх товтлоод Динло мужийг байгуулсан. Үүний дараа Ирландын зүүн эдлээд Дублин хотыг байгуулсан. Ирландын нийслэл нь Дублин. Англичууд 300 жилийн турш нормандчуудын товтлогыг эсэргүүцэж тэмцсэн. За 600 оны үед 7 хүчирхэг улс байгуулагдсан. Нортумбри улс, Мерсе улс, Зүүн Англи, Баруун Саксон, Өмнөд Саксон, Зүүн Саксон, Кент улс гэдийн 7 хүчирхэг улс байгуулсан. Эдвард вангийн үед 829 онд Англи саксууд нэгдээд, за энэ 7 хүчирхэг улс бас нэгдээд англичууд гэж нэрлэгдэх болсон бүгдээрээ. Эдвард вангийн хүү Альфред викингүүдэд тэмцэхийн тулд усан флот байгуулсан. 4-р зуунд залмаатны шашин дэлгэрч Английн бүх хүмүүсийг залмаатны шашинд оруулж вангийн эрх мэдэлээр нэгтгэсэн. За ангиснэр англи хэлийг төвийн дэлгэрүүлэх, ангаах ухаан, одоо орон судлал, тоо, зөв бичгийн дүрм, гүн ухааны бүтээл, Альфред вангийн үнэн хууль, вангийн шүүхийг байгуулад олон хүнийг Францад сургаж боловсрол олгосон. Викингүүд 9-р зуунд Англиг бүхэлдэн эзэлсэн ч Францын Норманд мужид сүрсэн өөр нэгэн нормандчуудад шахагдсан. Тэдний удирдагч Роллон Францын вангаас Норманд мужийг цэргийн албаах болцолтойгоор үе салгамжлыг эзэмших хэрэг авсан. Нормандын байлдан дагуулагч хойчууд Вильгельм 1066 онд Их Британий аралд бууж Англиг эзлэн авч шинэ угсаар үндэслэсэн. За ингээд викингүүдийн өөр удам нормандчууд Неаполь, Сициль арлыг эзэлж 20 Сицилийн Ванд улсыг байгуулсан. Гэрийн даалгавар хүснэгтийг анхааралтай нөхөж хийгээрэй. Анхаарал хандуулсанд баярлалаа.